Осрын цэнцрэнгийн зохиол Халуун салхи. Дэд дэвтэр 11-р хэсэг. Андулгар Галийн яамны очиж элдв бичгсэлтийг хумж тэргүүн дэд хоёр сайдад барих бичгийг ялган авчаа. Хятад Орос хэлний орчуулагчтай тааралдаж ойр зуурын юм ярив. Богд энэ засгийн газрын хүч тамир барагдаж эцэж дороо ицсэн мэт яам тамгын газартч чимээ аниргүй ажээ. Ган дулгар гэртэ хараад хийх ажилгүй сууж байтал Орос консулын газраас хүн ирлээ. Манай ерөнхий консул Миллер таныг дуудаулсан гэв. Би одоохон очиж уулзна. Намайг тэгж хэллээ гэж дамжуулна уу гэхэд Орос зарц цэргийн хүн шиг ёсолж мэдлээ эрхэм консулд дамжуулъя гэд гарч одов. Ган дулгарын зарц тэр Орос хүний араас гайхан ширтэж нүдэн анивчин зогсон. Бөмбөгийн хүүг очиход Миллер том альчуураар ягаан хүзүүгэн арчицсав. Чингээд ган дулгарыг харахын хамт нөхөр минь чамтай уулзъя гэж бодоод урьсан юм. Наашансуу гэж хөндлөн ширээний хажуугийн сандал руу зав. Би ч гэсэн тантай нэг уулзах юмсан гэж бодож байлаа. Эрхэн нөхөр ган дулгар юу хийж суун? Бар хийсэн ажилгүй. Манай яамны сайд нар голдуу гертэ морилдог болсон. Монголын ард түмэн гурван улсын баг хурлын мэдээг ямар янцтай хүлэн авав да? Ард түмэн их дурггүй байна. Гэхдээ Богд гэгэн зөвшөөрсөн. Ард түмэн дурггүй гинэ. Тэр яах вэ? Танай дотоодын хэрэг явдал. Танай дотоод хэрэгт манай Орос оролцохгүй. Нөхөр ган долгоор. Танай эцэг бомбо манай Оросын худалдааны пүүстэй хувь нийлүүлэх гэсэн юм шив дээ. Тэр үнэн болов уу? Ивановын пүүстэй хувь нийлүүлж нутагтаа цайны үйлдвэр байгуулна гэж тохиролцсон удаа би. Эхлээд бага саг мөнгөөр хөрөнг нийлүүлсэн. Яста дэмжиж дэлгэрүүштэй зүйл мөн. Танаа эцгийн сэтсэн энэ хэрэг бол хэдхэн жилийн дараа гялалтсан анжилт гаргаж Монголыг донсолгоно. Ган долгар та эцгийнхэн ухаалаг бодлыг дэмжин вэдтэй. Би эцгийнхэн ажил үйлсийг дэмжинэ. Гэвч би төрийн хэрэгт оролцдог болохоор яг гардан хэлцэж чадахгүй. Эрхэн нөхөр минь уучлаарай. Дунд дэргэн улс Богдын төрийн яам тамгыг өрчилж, таныг төрийн албанаас хөндөрүүлвэл та юу хийх вэ? Тэр цагт би эцгийн хөрөнгийг түшгэлж, худалдаа наймааны ажил эрхлэнэ. Зөв. Энэ чинь танд ашигтай болно. Таныг би хүндэтгэн үздэг. Та насан залуу, эрдэм ухаантай хүн. Та Чингван хандд орж ин шав. Тэм учраас тэр хүний хийж явсан ажлыг үргэлжлүүлж Монгол улсын төлөө зүтгэх гэж боддог биз. Би Монгол улсын хаан шашин төр удам ухсааны төлөө чадах бүхнээ хийнэ гэж санддаг. Мэйлэр толгой дохин. Сайхан бодвол хүн болгон эх орныхон тусын тулд зүтгэх нь зөв. Гэхдээ цаг үеийг зохицуулах нь ашигтай. Ямар ба юмд өөрийн цаг үе гэж би. Сэргэлэн хүмүүс цаг үеэ овчин ашигладаг. Та яах вэ? Танаа эцэг удахгүй хүрээнд ирэх байх. Намайг уулзах юмсан гэж байна гэж хэлээрэ. Оросын консулын газар танаа эцэгт туслана. Орос улсаас нийслэл хүрээнд буй ямар ч пүүстэй хувь нийлүүлж болно. Харин шууд үйлдвэр байгуулна гэдэг хэцүү. Эхний хэдэн жилдээ хувь нийлүүлсэн орлогоо хувааж хөл дээрээ бүрэн тогтсон нь дээр биз. Танаа эцэг Ивановын пүүстэй бага саг юмар хувь нийлүүлсэн нь маш сайн байна. Манай тал хоёр улсын худалдааг аль болохоор өргөн хөгжүүлэхийг хичээнэ. Худалдааны ажилд танаа эцэг шиг бэлтээ хүмүүс тус болно. Эрхэм нөхөр ган долгор. Та манай консулын газар албан хашиж орчуулагчийн ажил хийж болно шүү дээ. Таны мэти найдвартай хүн бидэнд чухал. Танд их цалин пүнлүү олгоно гэв. Ган долгор хамраа шүнтэлгэн инээгээд. Бэ цалин пүнлүү гордож төрийн албан зүтгэхгүй. Монгол Орос хоёр улс бие биеийг их баг гэдэггүй. Тийм болохоор би таныг Оросын консулын газарт ажил хийхгүй юу гэж урьж байна. Хэрв хятадын засгийн газраас бидний метин хүнийг хавчин гадуурхаж эхэлбэл би танай консулын газарт ирж албан хаана.
Одоо та бид хоёр үг хэлээ ойлголцгоно. Монгол улс угаасаа Баатар цагаан хаант Орос улсыг дагах нь зөв. Би нэг юм хэлэх гэснээ мартаж. Та хяхтад надаас нэг худал даашин Оросыг Монголд нэвтрүүлэх бичиг авсан. Тэд чинь Монгол руу нүүсэн гин. Та тэднийг ирэхээр туслан биз. Худалдаа 8-ааны ажил гэдэг улс төрийн бодлогоос өөр хинч хинтэйгээ ойр дотн байж болдог. Ер нь худалдаа чөлөөтэй сайхан зүй шүү гэв. Ган долгор Миллертэй баахан ярилцаж сэтгэл нь нилээд онгой. Тэгэд буцаж явахдаа Жижимагийн тухай бодож би уулзаж учраа олдго юм уу та. Жижимагийн толгойг эргүүлж буруу зам руу оруулсан хүн Буян Бадрах. Би түүнд хэлэх гэсэн үгэн хэлсэн. Үгүй. Би Жижимаг царайчлахгүй. Би түүнд ямар ч гэмцэм хийгээгүй. Ирина Монголд ирэх нэ. Ядуу болохоос биш. Дорьон бүсгүй шүү. Даач шашин таарахгүй юм да. Нэр бид хоёр Монголд уулзах нь гэж бодсоор хүрээний гудамжаар гэлтрүүлж явв. Тэр жилийн долоон хошууны наадам олигтой болсонгүй. Монголчууд наадмаа хаяж гэртэ ирсэн удаа байсан эсхийг хэмэдэхгүй. Их насны морд асар тойрон гарч нэгэн давааны бөхчүүд барилдаж эхлэхийн хамт чуулга чуулжээ. Лам ноёдын эл чуулгыг настай чуул тун их сэтгэл зовнон хүлээж байсан юм санж. Чуулган чуулх улаан халцтай том өргөнд богд гэгэн болон лам ноёд цоглоро. Хүй мандалд наадамчдын майхан яраж уяан дээр хурдан мөр толгой хайлна. Ирээ мэраа хувцтай эхнэр хүүхдүүд лам хар хүмүүс асар майхны ар өврөөр тойрч яв. Асар майханд айрыг тарг согинжээ. Хүмүүс элбэг дэлбэг идэж уух юмнаас дураараан идэж ууцгаа. Ногоон талын дундуур хурдан мөр унсан хүүхдүүд явах бөгөөд янз бүрийн зүсний морд хазаар даран шогшно. Мордын цайв сух хөлөрч зармийнх нь гэдэс хоржигнан шогшно. Нэг буурал мор замаас хадуурн дугуйрын давхиж хойноос нь хоёр хүн хөөлө. Хээр талаас цэцгийн үнэр ханхалж мордын хөлөр болсон улбар тоос замын хажуугийн цэцэг навчийн дэлбэнэ дуун. Их насны морд үүлэн сүүдэр харлантан нүүхөндийг өгсөн явсаар нэгэн давааны бүх барилдаж байв. Лам ноёд Монголын төрийн тухай чуулганаа хийж Богд хаант Монгол улсын төрийн олон яамд өөрчлөлт оруулж гайлын бүгд хэргийг захиран шийтгэх яам, шашин төрд туслах яамыг татан буулгаж сайн ноён хан намнан сүрэн яамгүй ерөнхийлийн шийтгэх сайд гэж үлдээ. Үнэн сүсэгт дорж палмын оронд цэргийн яамны тэргүүн сайдын тушаалыг намнан сүрэнд бас хавсаргав. Үндсэн 5 яамыг хэвээрүүлдэж дотоод хэргийг бүгд захиран шийтгэх яамны тэргүүн сайдаар бадамдоржиг. Ханд доржийн оронд гадаад хэргийг бүгд захиран шийтгэх яамны тэргүүн сайдаар сэрэн доржиг тус тус тамилж дараа нь хагартлан идэж ууцгаалаа. Чуулган ган долгор оролцсонгүй. Харин богдын төр юу болохыг сонсохоор наадамд очсон билээ. Буян Бадрах чуулганаас тараад наадмын газар ган долгартаа тааралджээ. Тэр бэр нэлээд согтуу. Чи намайг юу гэж хэлсэн билээ? Гэхэд ган долгор хээр халзан морины эмээл дээр хөндлөн сууж хулсан ташуурыг зөөлөн атгаад мартаж гэлээ. Буян Бадрах хуучвтар торгон дээлийн энгэрийг ярж би өнөөдөр дотоод хэргийг бүгд захирын шийдгэх яамны дэд сайд хэвээр үлдсэн. Тэгээд ч хамаг ярьж яваад арай гэж оллоо. Намаг дэд сайд байхад чи юу ч үгүй болж дээ. Чиний тэр муу хүүхнийг би голоод хайчихсан. Тэр муухай банзал амт надад төв үг учруулна. Чэмөө нога одоо намайг ядуу хоосон новш гэж хэлэл дээ гэв. Ган долгор хамраа шүнтэлгэн. Чи дэд сайд болсон болохоос биш. Баяжаагүй чинь үнэн. Чи насаараа хүнээс юм гуйж царай алдсан амтан хэвээрэн бай. Сэлж он хунаатай сэгсэрч өмсөх дээлтэй болчоод надтай ярь гэв. Чингтэл тэдний хажуугаар ногоон сүх давхив. Буян Бадрах тэр сүхийг даган давхлаа. Ган долгор жороо морныхон хурдаар сүхний хажуугаар давхин харвал совдон унжуурга зөөсөн жижима ухаан хамбан дээлтэй бадамдорч хоёр энэж хөхөрч явв.
гол асрын хойно очоод бадамдарж жижимаа хоёр сүүхнээс бууж зэрэгцэн алхлаа. Жижимаа хуучин нөхрөө харсан боловч огт тоохгүй явсаар богд гэгэний хатан цагаан дарын дэргэд очицсоо. Буян бадрах морой хөтчөд баривлаад өөрөө ихс дээдсийн асарт орлоо. Тэнд сайн ойн намнан сүрэнгийн нүр хальт харагдав. Ган дулгарын хажууд байсан хоёр хар хүн Буян бадрах энэ жижимаа эхнэрийг бадам доржид өгч дэд сайдаар үлдсэн гин. Ово үнтэй бөгс шүү гэж ярив. Бөмбөгийн хүү хертхийн цочиж тэр чигээрээ нийслэл хүрээний зүг давхлаа. Наадамчид цөм их насны морь барих газар руу явцгаалаа. Ган долгор жара халдсан морины хурдаар ногоон тал дундуур чөтгөрт хөөгдсөн мэт давхна. Монгол улс хэзээ ийм шившигтэй наадам хийч байсан юм? Улс орноон хятадд өгч авгай хүүхэн худалдаж аваад гэж өглөн яв. Жижимаг богдын хатан харж харж хөөхөн хүүхэн шүү. Хазар дээрээ хүртэл хонхорхоотой. Нүдэн хар цагаанаар алаглаад ямар үдсэглэнтэй харагдана вэ гэж бодох авч бас атархацсуу. Монголд үзээгүй юм гэж алах. Ата бадамд орчтой хоёулаа Бээжинд очих дотоо. Үнэхээр Монгол хятадын нэг муж болж можийн захирагчаар манай энэ даалам дохоон тамилагдвал бид хоёр Бээжинд суух болно. Бадамд орчин ярьдаг үнэн бол би богдын хатнаас илүү эрх дарахтай болно би. Ган долгор намайг харлаа. Би тэрэнд ингэж гайхуулгасан гэж олон хоног батсан. Бээжин хотод мужийн захирагчийн эхнэргээд сууж байвал болох нь тэр дээ. Би язгуур өгсаагүй боловч царайны сайхнаар хатан болно. Заяа байвал жанчин сууна гэдэг шиг заяа байвал бээжинд ямбална. Одоо богдын хатнаас давуу ирэх мэдлэлтэй болвол хамаг хэрэг бүтлээ хэмээн бодов. Жижима бадамд орчтой суугаад шал өөр эхнэр болов. Ган долгарыг хамгийн өөдгүй эргэж яс махандаа тултал итгэлээ. Буян бадрах бадамд орч хоёр ган долгарыг ирээ цээргүй муу хэлж чин ан хандд орчтой хамтарч Монгол улсыг цагаан хаант Орос оронд худалдах гэж байсан гэдэгт бас үнэмшүүлжээ. Жижима эхлээд учрыг нь ойлгохгүй байсан. Сүүлдээ бадамд орчтой танилцж түүний хамт хятадын пүүсүүдээр явж данжаад нарын яриаг чагнаж суугаад жаалжуулах юм ойлгож авсан билээ. Түүгээр барахгүй даашин пүүсийн данжаад чулуун шилээ гялалзуулан жижимаг шимтэн харж энэ хүүхнийг Бээжингийн дууч эмсийн газар өх юмсан гэж бодсон хэрнэ. Бадамд орч та хиймэр та явна шүү. Хүрээний хамгийн гоо үдсэглэнд хүүхнийг авч ихнэр болгоод одоо удахгүй хятадын нэг мужийн захирагч болно. Даламта Монгол суугаад юугаа хийн? Монгол мужийг Бээжингээ захирын шийдэх нь зөв. Та хадны ханхамт Бээжин хотноо том ордонд суусан дээр. Дундад иргэн улс таныг эрх хүүхчиг дур зоргоор ч байлгана гэжээ. Тэр үед жижимагийн сэтгэл хөдөлсөн авч юу ч хэлсэнгүй. Гагцхүү Бээжин хотыг үзгсэн гэж туйлын ихээр хүсв. Чингээд бадамд оржийн дэрж та үнэхэр хятадын мужийн захирагч болох уу гэж асуухад бадамд орж жижимагийн ууцыг ээлэн би Монгол улсыг өөдлөн бадрах замд нь оруулаа. Дунд дэргэн улс манай Монголыг хэзээсээ тэтгсэр ирсэн. Хэрв манай орон дундад иргэн улсаас жаахан холдвол Орос, Америк хоёр залгих гээд болох биш. Улс орноо харь улсын хоол болгохгүй. Миний энэ бодлыг дундад иргэн улс зөв гэсэн. Гурван улсын баг хурлаар Монголыг хятадын нутгийн нэгэн хэсэг хэмээн үзсэн. Тэглэр удахгүй дундад иргэн улсаас өөрийн газар нутгийг тохижуулж мужийн захирагчийг дохон томилох визээ. Богд гэгэн юу хийх вэ? Богд гэгэн зөвхөн шашнаа мандуулна. Төрийн альваа хэрэг миний гарт. Тэгвэл таны хатан болно. Би ган долгор Буян Батар хоёрыг хайлаа. Тэг хүү минь тэг хонгор үр минь. Ламхан их нар авч болдгиймүү?
бурхан хэлэг нэхгүй. Богод хаан хатантай байхад би яагаад хатантай болж болохгүй вэ? Донда дэргэн улсын Монгол мужийн захирагч болохын тулд гэр орон эхнэр хүүхдээ бэлтгэж байх нь зөв. Бурхан хэлэг нэхгүй бол би таны эхнэр боллоо гэхэд дааламын хүйтэн хөх царайд хөлс бор зааж хөнгөр хүү минь шалтан үр минь намайг ангилаалгаж үз гэд жижимагийн өвдгийг дэрлэн санаа алдав. Өнөөдөр сэхлэн таны эхнэр боллоо. Эд хөрөнгө таны сантаа нийлүүлнэ гэхэд даалам гинт өндөж хэрэв тэн тэн хөргөл ярилцнаа хоёулаа. Даашин хүүгийн пүүстэй хувь нийлүүлнэ. Хонгор үр минь чи бид хоёр дунда дэргэн улсын пүүстэй хувь нийлүүлж хөрөнгөнийхөө нэгэн хэсгийг тэдэнд өгсөн цагт хинээс чи юм гойхгүй шүү. Тэгэд чи чантай болно гэлээ. Жижима зулын бүдэг гэрэлд ховцаан тайлахад зөөлөн булбраа биен дээр нь үл мэтгэхэн гэгээ тусаж улам үтсгэлэнтэй болгов. Бадам дорж адган тэвдэж ховцаан тайлахдаа дээлнийхээ ингрийн мөнгөн довчийг ханц татснаа мэдсэнгүй. Ламтан хүүхний өвөрт орохын өмнө бурхандаа мөргөхөм бас мартжээ. Жижима дээшээ харан хэвтээд бадамдоржийн цээжин дороос бумбгар цагаан мэмээрэ нухаж байлаа. Бадамдорж тэр хүүхний хагас аньсан нүд зөөлөн зөөлөн амьсгалах хоёр уруулыг үлгэн үнсэж орны банзыг хотолцтол оволзов. Тэгээд дур хөсөл хансны дараа бууж Жижимагийн хажууд хэвтээд «Лам гурван эрдэнэ минь» гэж амандаа үглэн бурханд сүсгэлэн залбирлаа. Бадамдарж улам хиймэртэй болов. Хүүхний зарим дэлгүүр хашааг зарж даашин пүүсэнд мөнгө өгч хувь нийлүүллээ. Төрийн альва хэрэгт түрмгийлэн оролцож ноёдыг ил дал даргаар хавчин хяхна. Бадамдаржийг дунд дэргэн улсын засгийн газраас дэмжиж байсан тул богдоос илүү хүчтэй хөдлөн. Богдын засгийн газрыг засан тогтчлуулахад бүх юм бадамдоржийн саналаар болсон нь бэ. Ганцхан сайн ноёнхан намнан сүрэнг унахын үүднээс бүгд ерөнхийлэн захирах газрыг датан буулгасан авч сайдынх нь ажлаас огцруулж чадсангүй. Хэрв дунд дэргийн улс байгаагүй аваас Жавзан дам хутагт яавч бадамдоржийн амыг дагах хүн бишсэн ч. Ногоон талын дундуур хөвөрсөн ягаан замын хоёр талаар адуу малын бараа алаглана. Өргөн замаар жороо морьтой хүн нарийнхан тоос татуулан явна. Тэрбэр эсгэрэгч үгүй, дуулахч үгүй, тэртэй холд хөхрөн дүнсих уулсын дээгүүр гүн сэнхэр тэнгэрт уулзран буй бутархай цагаан үйлсийг ширтэн явнуу гэлтэй. Ногоон дээлтэй хил малгай духтуулсан энэ хүн бол Баян Бөмбөгийн хүү Гандалгар ажээ. Ухаа толгодын энгэрт хэдэн гэр байв. Бөмбөгийн хүү тэр айлд орж айраг уучгиж төвдсөнгүй. Монгол улсынхаа төрийн яамдыг татан буулгаж хаттын нэгэн мож боллоо хэмээн баяр наадам хийч байна. Боян Бадрах Бадамдорж хоёрыг сайд болгоод ёсто онцон бооны таарсан замаг гэдэг мөн тө. Жижимагийн явж буй харахаас дургутов. Намайг харсан мөртө хараагүй царай гарган ихэмсэг зан гаргаж байгааг нь харахгүй юу? Өөрийгөө Бадамдоржийн хатан болов гэж их зан гаргаж байгаа ухаантай. Жижима богдын хатантай зэрэгцэн суугаад лут шүү. Дондог тулам Жижима хоёр нэг тэрэгний хоёр дуга. Нэг хятадын хоёр бөөр. Дуунд гардаг шиг үүдэн хоёр шүдийг чинь унаад ирэхийн цагт үүд хаалгаа нээгээд өгсөн ч үзэх харах хүнгүй болно. Түүнийг бодож санах ухаан тэр хоёрт хаанаас заяах вэ? Долоон хошуу наадам гэншүү. Үхсэн хойноо наадам бол. Чуулган чуулж, улс орноон доройтуулаад, тэгээд ер сэтгэл нь зовсон шинжгүй баяр хөөр болж идэж ууж жаргаж цэнгэж байдаг шүү. Хэрв би богд болвас, наадам хийх нь бүү хэл хад мөргөж үхсэн. Одоо би Монгол улсын төлөө юу хийх вэ? Юу ч хийж чадахгүй. Хаа багшийн итгэл найдварыг даган төрд тустай юм хийхээсэн өнгөрсөн. Одоо би жирийн нэгэн баян хүн болсон.
эхнэр ч үгүй, төрийн төршмөл ч үгүй. Ястай гахаа явган, нохоо нүцгэн гэдэг шиг хөдөө гарч сэлгүүцэн амьдрах уу? Яа мэдэхгүй. Тэнд чинь сэтгэл татах юмгүй. Хоёр нарны хооронд идэж уусаар суух болно. Орос консулын газарт албан хашвал арай уйтгар багтай. Сайхан Ирина хүүхэнтэй хаяа нэг уулзсан мэт хаанчил гэсэн уйтгартай. Ер нь Монгол орон маань уйтгартай болчтой. Улс орон маань үүргэлж байна уу та гэмээр. Бодлооны ажил эрхэлж Орос оронд очиж суувал арай уйтгар багтай. Оросын пүүстэй хувь нийлүүлэн үйлдвэр байгуулна гэхэд 1917 оноос нааш ашиглалтанд орохгүй. Хийх юмгүй сууснаас цайны үйлдвэр байгуулж ашиг орлого гордж суух нь дээр. Ямар ч л гэсэн уйтгарлан гүйвэрхгүй гэж бодож явлаа. Чингтэл морин гинт босгож ган долгар арай л унчихсангүй. Харвал замын хажуугийн чулуун дээр сууж байсан сар шувуу нисэж морин түүнээс үргэжээ. Нэг жаалганд хэсэг хонь хорхочихсан харагдана. Жалгын дотор горхийн ус хоржигнэн урсаж, чийгний үнэр өнөртөн. Ган долгор горхийн уснаас ууй гэж санаад морин ташуурдав. Наадам үргэлжлэх авч, богдгийгэн бадамдорчнаар чуулгын өргөнд очиж арх ухаар явв. Тэдэн өвгөн тэднийг харж зогсоод, богдын төр удахгүй. Орон улсын баг хурлаар Монголыг хятадын нэг муж болохыг зөвшөөрсөн гэнвэлээ. Сүсэгтэн бэднээ сайн уугаад хэлэхгүй шүү. Нуувч нугасан нээл. Чуулган чуулж, хоёр яамыг датан буулгаж, бадам дорж манай богдыг уруу татав шүү. Тэгээд бас харигдах гэж явцгаан. Хар хятадын гарт орсноос борохоо барин тэдэнтэй тулгуулдаж яваад үгснэн дээр. Энд жилийн наадам өнгөж авхаа алга. Олон хүн наадам үзүүлгүй бууцлаа. Ээ, богдгаа муу хэлвэл хэлэнц болно гэж ярьцгаа. Наадам үргэлжлэн бүхвэрлдэж, морь унсан засуулууд зарим бүхийн аймаг хошуу овг нэрийг дуудан ирж явна. Тэнд тэндгүй шагаа сур харвж уухай хашигрна. Чуулганы өргөөнд лам ноёд цугларч арх арх ууж тарган мах идэж суурна. Бадам дорж, манай монголчууд өнөөжил их сайхан наадам хийв. Юм бүхэн өнгөж авхаа та гэхэд танд тэгэж харагдаж байвал сайн гэж богдгийгэн хэлээд мөнгөн аяхтай архийг шимэн уув. Намнансрын өлийж хараад, ваа зайлуул, бадам дорж ламтан өрдийн алдсан юма эргүүлж аваа юу гэв. Тэр үгийг сонсоод богдгийгэн нишээлээ. Бадам дорж нүдэ гуруулжин болгоод, ноёдод юм болгоныг ойлгох болж би зүгээр ярьсан гэв. Би мөн зүгээр хэлсэн. Та одоо яамгүй сайд болсон. Би таныг бодвол гэхэд сайн аянхан түүний үгийг тасалж, би Монгол улсын төлөө зүтгэнэ гэж бурхны өмнө андгаа тавьсан хүн гэхэд, бид цөмөрөн адилхан Монгол улсын төлөө явна шүү дээ гэж бадам дорж өгөөлөв. Тийм болтугай, тийм болтугай гэж хэлээд намнансрын ягаахан уруулаа гарын араар арчин. Бадам дөржийн яхир зан хөдөлж, бид гурван улсын баг хурлаар батлагдсан гэрээний дагуу Монголын төрийн яамтыг засанд огчууллаа. Бид хуучинтай адил дураараан дүргэж чадахгүй болсон. Бидний тархин дээр дундад иргэн улсын засгийн газар би. Та бед Монгол улсаа хятадын нэг муж болгоё гэж мөрөөдөөгүй. Одоо манай богдгийгэний пүнлүг хятадын эг ханаас тогтооно гэсэн гэхэд сайн уян хан, би өнөөдөр нанчид өргөхгүй. Миний бие таарах. Ер нь хөдөө сууж нутагта амар жимэр аж төрдгийм билүү гэж бодох боллоо. Найман нуурынхан хөвөөнд суугаад ертөнцийн үдсгэлэн гоог харвал санаа сэтгэл сэргэж урт насалж болно үз.
Ай хөрх. Мэлтэлцэн долиглох нуурын ус, нов ногоон зүлэг, чилгэр урт мод, эргэн тойрны уулын руу усны шуудын гангана. Энэ бүхэн сэтгэл санаанаас гарахгүй юм да. Гэхдээ богд гэгээ. Төрийн хэрэгт төрсөн биеэн зориулсан бол чин зоригийг барих хэрэгтэй гэв. Намнансүрэн бодолд дарагдан суу. Бэ, Монгол улсын төлөө гэж хамаг юм архсан. Орон нутгад амбараг очисангүй. Бадамд орж Монгол улс минийх болсон гэж баярлав. Гэнэн хүний бодлоор Монгол улс хятадын гарт орсон мэт боловч цаанаа очиртай. Бид гадаад олон улс оронтой хэлэлцээр хийх эрхтэй үлдсэн. Тэгэхлээр хаан торс улстай урд байгуулсан гэрээг үргэлжлүүлж, цэргийн зэвсэг хийгээд мэрэгжилтэй орс хүнийг урин залж ирээд богдын цэрэгт сургуйл заалгана. Хар хятадтай хизээд байлдан, тэр цагийн хүртэл цэргийн сайн бэлтгэнэ. Хятадууд Монгол улс манай мэдэлд орсон гэж санаад яарч сандрах юмгүй сон. Америкийн худалдааны пүүсийг Монголд нэвтрүүлж, хятадтай өрсөлдүүлнэ. Орсын худалдаа тэр тэтэргүй олширч. Манжин үед Монголд ирсэн Шанси, Шандун, Жилийн Мужийн ядуу хятадууд Монголд хар ялаа шиг шавсаар. Эд Монголыг хятадчлах зорилготой. Цагаан хаант орс Монголын хамгийн чухал түнш хэвээр үлдсэн. Одоо би ганц артж эхэллээ. Ханд дорж минь нас бараад ийм юм боллоо та. Бадам дорж дондог дулмтай нийлээд намайг удахгүй танилгоно. Монголын ард төмөнд шашин хэрэгтэй. Шашин үгүй бөгөөс хүн хүнээн болж ад гос мэт болно. Хойд нас гэж байхгүй гэвэл сүсгтэн олон санаа гарунач. Богд гэгээ нэгч хүн гэж бодохгүй. Хүн болгон өөрөө өөртөө хаан болж цадаггүй цан гаргана. Бурхан шүтэн би гэж түмэн олон дэтгүүлээд бэйлсэн бурхан богд гэж залсан. Богдыг хаан ширээнээс авч болох боловч сүсгтэн олны сэтгэлийг ботсон. Анх хаан цол өргөмжлөх үед хэн нэгэн ноёныг хаан ширээнд залсан аваас Монголын хувь заяа үүнээс арай өөр байхсан. Миний хийсэн өөр нэг алдаа гэвэл дондог дулмыг эрдний ширээнд суулгая гэж ханд доржид хэлж ноёдор зөвшөөрүүлсэн. Богд гэгэн хаан ширээнд суухасан өмнө нэг удаа бадам доржийг албан тушаалаас нь авч хайсан. Сүүлчийн удаа богдын хатан дондог дулмд долгинож байгаад дахин төрийн тэргүнд гарсан. Тэгмэгц Монголыг хятадд сэмхэн өгөөд мужийн захирагч болох санаатай эхнэр авсан биз хэмээн бодов. Богд гэгэний ордных нь чуулганы өргөнд дур зоргоор орж гарна. Тэр хооронд сайн ноёнхан Намнансүрэн гарч одлоо. Түүний араас цангийн хэргийг бүгд захиран шийдгэх яамны сайд чагдарж яв. Бадам дорж ойлцож, та нар явцгаа, наадам үз гэж ноёдд хэлв. Магнаг дээлтэй ирээн хүрэмтэй ноёд шар дээлтэй лам нар тарцгаалаа. Чингээд бадам дорж богдын хамт хоцроод, сайн ноён хан биш болжээ. Тэгэхлээр энэ хүнийг нэг тийш нь болгох уу? Та хүн болгоныг нөгөө ертөнц рүү танилгаж ганцаараа үлдэх нь үү? Намайг бас тийш нь элгэн мэз. Багад гэгэнтэй минь та юу айлтна? Халах Монгол хаа холоос таныг жавцан дамб хутагтал ам хэмээн залж ирсэн бус уу? Та намайг хэтэрхи муугар санаж. За, болж үз. Яасан чанга ярдэг юм блээ. Та бид хоёрын яриаг хүн дуулчих болоё. Бадам дорж та хэдийгээр лам боловч одоо төрийн хүн болсон.
төрийн хүнийг хатуу сэтгэлтэй гэдэг. Гэвч бид бүх хүнээ нэг мөсөн тонилгож болохгүй. Ханд доржийг та тонилгосон. Тэр хэлам дарагдаагүй. Гайлын яамны дэс түшмэл ган долгарын эцэг халахын баян бөмбөв бадам дорж шанзваас Чингвангийн амиг хорлов гэж ярьсан. Тэр рүүг олны дотор их газар авсан. Чаг дарж ав сайд болон залуу гүн ган долгар нарыг та өөрө болгоо гэж богдгийгэн айлдав. Бадам доржийн нүд гөлж ирснэ хэд анивчаад. Тэр ган долгар чарлав яаж ч мэдэн. Чаг дарж ав хэзээнээс бидэнтэй санаа нээлдэггүй. Би очрыг нь олноо гэв. Тэр хоёрыг ингэж ярилцаж суухад түүнээс нилээд зайдуу улаан халцтай гэрт сохтуу буян бадрах жижимагийн өвөрт гараа шургуулж мэмиг нь илж үзэн. Наадамчад тарж хүмүүс майхан руугаа явцгаалаа. Хүүхэд гин голж морьтой явган хүмүүс ийш тийшээ хөлхөн. Ногоон талд буусан майхнаас утаа суунаглаж адуумал тархан бэлчих ажээ. Хурдан морины уяаны ойролцоо хүмүүс дугаарч суугаад хурдан морь бүхийн тухай ярилцсан. Галын дэргэд суусан уранхай хувцастай ардууд бас наадмын тухай цэц булаацалдна. Богд гэгэн бадам дорч хоёр нүүдлийн шар хүрээний нэгэн тугданд шинжин аригтж өглөө үүрээр бадам дорч гарч морь харахдаа богдын нөгөө тугдамаас залуу лам гарахыг харав. Тэгээд маргааш нь богд гэгэнт үгийн далмаар дуулгов. Богд гэгэнтэн юм хэлсэнгүй. Жижима харин буян бадрахыг явуулж бадам дорчийг ирж унт гэж хэлүүлснээр нэр бүтэн гарчээ. 10 хэдэн хоног наадмын газар аригдсан богд гэгэний бие сольдож хүрээний зүг сүйх тэргэнд ачуулан хөдөллөө. Бадам дорж богдоос альж талаараа дээрэж. Наадмаас буцахтаа эхнэрийнхэн хажууд суугаад дунд дэргэн улсын мужийн захирагч болох тухайгаан төсөөлөн бодоод зам зур тохиолдсон айл хунар шувуу шаазгаа ангөрөөг шохоорхон харсангүй. Нийслэл хүрээний зүг цуврах олон сүйх тэргэний дугуйнаас улбар ягаан тос босов. Жижима бадам дорчийн мөрийг нална суухтаа наадмын үеэр буян бадрахтай унтснаа бодоод инээд нь хүрэх боловч энэ маань намайг хардаад завиртаа яваа юм биш байгаа да хэмээн санаад хэн нэгэн хүнээс ичих шиг болов. Тэр жилийн богдын наадам ингэж хүн бүрийн сэтгэлд сэв суулгав. Ган долгор нийслэл хүрээнд ирээд сарвалыхыг нүүлгэж шожооны гудамжинд буй хашаандаа буулгав. Соронзон болд. Олон хүн ирж манайхыг нүү гэж хойсон. Бэ нэг ламыг хөөгөр нь хууц гэсэн. Нор занжав айгаад үйлсэн. Хотлаа гэвэл чи төр дөвшин төр догтой хоёроос асуугаарай гэж ган долгорт хэлв. Бөмбөгийн хүү түүний яриаг сонсоод инээсэн боловч сэтгэлд нь богд гэгэн дондог дулам бадам дорж гурвын дүр ээлчлэн бууж дургуутна. Ган долгор нэг өдөр зах дээрээс өндөр хээр морь худалдан аваад тойрон шинжиж байтал зан давхин ирж анжгай хүү сайн биз чамайг ээ чин эрд сурсаар нэг юм оллоо шүү гэв. Чи надаар яах гэв? Хэрэг байна ах. Сангийн яамны сайд чагдарч ав гэнтөөд болсон. Тэгээд оронд нь хэн сайдаар тодорхой нь мэддэггүй гэхэд ган толгор харавсаж хайрын сайхан хүн яахаара Монголын төлөө явсан ноёдууд гинэд үхдэг болов гэж шагширан толгой сэгсэрч майн уншлаа. Яаж өгснэг нь бид мэдэхгүй. Хорвоогийн усаг хоногийн таг үүсгэрээ буудуулсан буух шиг унаад өгдөг шүү дээ гэд үхэр охтны нүд шиг нүдэ бөлтөлзүүлэн час час хөхөрлөө. Ган толгор дахиад уйтгарт дарагдах нь тэр. Чагдар жавыг бадам дорж алсан. Сангийн яамны сайд чагдар жав бадам дорж дагсан тавьж чи дунд дэргэн улсад Монгол орноо худалдсан хүн гэж хэлсэн гэнвэлээ. Голлон тэр үгнээсээ л болсон болов. Долоон хошуу наадам дээр согтуу яваа харагдсан.
Наадам тараад найр хийсэн гэж дуулдсан. Тэр найрын дээр л хор өгсөн бийцтэй гэж таалаа. Чингивч энэ бодлоо занд хэлсэнгүй. Зан. Би чам шиг юм хөрөнгөтэй болоосай. Тэгвэл богдод мандал өргөөд сангийн хэргийг бүгд захирын шийдгэх яамны сайд болохыг хичээнэ. Хясхад тэр их мөнгө хөрөнгө надад заяасангүй. Харин чи сайд болохын тул хөрөнгө зараарай. Анжигай хүүдээ үүнийг л хэлэх гэж давхиж ирлээ шүү дээ гэв. Би сайд хийж чадахгүй. Ер нь сайд болох дуртай хүн байвал богдод мандал өргөнө гэхэд зан хоошоо ухраад. Би эрдэм намтай бол сангийн хамаг хэргийг бүгд захирын шийдгэх яамны сайд зан гэдэг болгосон. Чээж жижээ мад голготохоос өөр аргагүй юм да гэв. Би амьд явахыг хүснэ гэхэд зан тэр бүгний утгыг ойлгосонгүй бололтой. Сайд төшмөл хүн шиг сайхан хүн алгада гэж ярьтал сарвал морин хөтлөн хашааны хаалгаар орж ирлээ. Морин хөлөрч олмон суларсан харагдана. Бөөн хараа чи яваад ирдик яасан сах хэрэг чамаа гэрн байхаа гэж бодсон юм гэж ган дулгар дуалдав. Тэр чимээнээр ихэр хүүхэд нь гэрээс гарan аава аав ирсэндэ гэж хашгиралдан гүйлээ. Эцэг нь хоёр хүүгээ тэмрэн үнсгэд хүүхдийн биенээс сэтгэл татам өнөр өнөртөн. Нарсан чав соронзон болд хоёр гэрээс гарч зогслоо. Зан соронзон болдыг гинэт харж царайн цайраад анжгайхо би явлаа гэд моринд мордов. Соронзон болд хоёр жаалыг дуудлаа. Нарсан чав нөхрөө харж нэг нэгэд гэртээ норов. Сарвал морио хашаанаас уяад шөөнтгөр чи наадам жаваад ирвүү. Очсон нэрнээс цаашгүй. Би цэргийн нэг хүнээс чиний сургыг сонслоо. Бөөн харч ястаа бөөн хар болж дээ. За, алив танад орж ярилцъя. Тэр хоёр ган долгарын дорлоо. Юм бүхэн нь хуучин янзаараа. Би хашаанда буцаад ирсэ. Тэгээд танаа хидэх хүртэл эндэ буулглаа. Одоо миний сэтгэл амарлаа. Чиний төлөө эхнэр хүүхдийнхээ төлөө санаа зовх зүйлгүй боллоо. Шөнтгөр чи гурван улсын баг хуралд сууж, дараа нь яамгүй болов. Манлаа Баатар дамдын сүрэн чамд их сайн юм бэлээ. Чамайг ухаантай залуу гэж Сүхбаатарт хэлсэн гэн үлээ. Би сүхээс дуулсан. Жэжэма хорхойтсон эмэгчин баавгай шиг алга болсон уу? Намайг байхгүй хойгоор яваад өгчээ. Би хойноос нь царай алтаж гүйсэнгүй. Бэлэвсэн царайлаг эхнэр дур зоргоороо шогшоо биз. Тэр заяан чамд хань болохгүй. Чи түүний араас царай алдаагүй байдаг чинь зөв. Тэр эхнэр эхлээд Буян Бадрахтай садар самун явсан. Дараа нь Буян Бадрах Жэжэмаг Бадамдоржид худалдсан гэнвэлээ. Тийм бузар амтан байх уу? Бузар эхнэрийн салхины доогуур гарахын хэрэггүй. Түүнтэй наалдвал эр хүний аз хэмэр дороотон. Тэр бит хоёр дахиад эвлэрэхгүй. Чи тэгж бодож байгаа бий. Шөнтгөр минь. Чи одоо зөв зам руугаа эрг бололтой. Жэжэма үргэлж гой сайхнараа байх биш. Хэдэн жилийн дараа нөгөө хөөхөн хүүхэн Жэжэма мөн үү биш үү хэмээн гайхмаар хөгшин эхнэр болно. Зараалын хөгшин гүү шиг турж ицэн хөрөнгө мөнгөн барагдана. Тэгэхэд чи хуучин янзараа ялалцаж явах бий. Би чамайг ер нь Гойн Баатартайгаа танилцуулнаа. Ээ мөн ухаантай хүн шүү. Бичиг үсэгтэй орс хэл мэднэ, нөхөртөө хачин их халамжтай. Түүнтэй ярилцсны дараа сэтгэл уужирч ухаан тэлдэг гэж манайхан ярьцгаадаг. Чи тэр хүнтэй ярилцаад над шиг бишрэн дээ. Ухаантай хүнтэй ярилцах сайхан. Би тэр Гойн Баатартай чинь заавал танилцсан. Тийм ухаантай хүнтэй ярилцмаар санагдна. Манай Гойн Баатар чиний шаналгааг дорн ойлгож ухаантай сайхан үг хэлнэ. Чи харж л байгаарай. Гойн Баатар цэргийн сургууль төгсөхдөө 5 дугаар зэргийн шилэн жинс тогсын отгоор шагн болсон. Тэгээд Полимат бууны сумнгийн жагсаалын дарга болсон. Монголын цэргүүд Орсын Винто, Полимат их буугаар сургууль хийдэг. Бэдэнд цагаан хаан Орсын дарга нар хичээл заадаг. Чам шиг эрдэмтэй хүн цэрэгт орвол тун амархан дарга болно доо. Би цэргийн эрдэм сурахгүй. Цэрэгт дурггүй шүү дээ. Наадад бичгийн ажил л таарна. Орс консулын газар худалдаа наймааны ажил эрхэлсэн хэлмэрч хийдгийн билүү гэж санах боллоо. Тана эцэгтэл таарах ажил да. Би эхнээсээ хаант орсод тал алдаагүй. Чиний дуухай Гойн Баатарт ярина.
Манай хүн ийм хүн шүү дээ гэж эрхи хуруугаан гоцойлгов. Чиний хэлж байгаагаар Гойн Баатар гэдэг үнэхээр зоригтой хэр бололтой. Сайн хүн, их сайн хүн. Эрдэм номоор чамаас дутахгүй гэж мэдээрэй. Хүний мөс сайтай. Намайг ядарч зүдэрч явахад тусалж байсан. Чи ч мөн надад тус болсон. Гойн Баатар та хоёр хоёулаа надад нөхрийн ёсоор тусалсан. Тэр яах вэ? Бид бие биентэй тус болох учиртай. Монгол улс маань хятадын гарт дахин орох вэ гэж зовж байна. Хаа багшийн амийг богдын хатнаас дахин нэгтгэхийн билүү гэж бодох боллоо. Чи энэ тухайга Гойн Баатартай ярилцаад үзээрэй. Би тэр төрийн ёсыг мэдэх биш. Гойн Баатар чинь доод хурлын гишүүн хүн шүү дээ. Гэхдээ манай монголч чинь нэг үеэн бодвол зэвсэг бүхий цэрэгтэй болсон. Хар хятад тийм амархан халдахгүй биз дээ. Хятадтай байлдахгүй найр тавин уусаж мэднэ. Бадамдарж дунд дэргэн улстай нийлнэ гэж ярьсан гэдэг шүү. Хараач та. Хятад зэрэг дайраад ирвэл бид буу сэлмэн барьж босоод эргчин эмэгчинэн үзнэ. Монгол хүн болгон ингэж ботно. Тэр хоёрыг ингэж ярьж суутал Соронзон болд орж ирээд Саруул Баатар ган долгор ноён хоёрыг хоолон зоогөл гэж норсон жав хатан хэллээ. Хатан гэнэ мөн хойлоодог иршүү. Хоолоо энд идмээр байна гэж ган долгор хэлв. Дэгвэл би зоогод ирэхүү. Би ядад гуанзад оол зөөж сурсан. Тавгтай гоолзунд хуруугаан дүрдэггүй. Ожорыг голоор нугслаа дидвэл амттай. Гагаан өгийг давсанд дарж хадгалдаг. Оозны үлдэгдлээр гахан доороо тижээх хэрэгтэй. Даанар бол миний тэр угааныг мэдэхгүй. За илв хоол аваад ир гэж сарвал хэлв. Даанар ингээд гүнээр яриулахгүй юм гэж өгүүлсээр гарв. Ган долгор босож авдраас орс хар арих гаргаж хоёр аяганд хийлээ. Үчи ийм ундаа уудаг болоо юу? Арсуудыг дуурайж баг зэрэг балгадаг болсон гэд ууж ирхв. Сарвал архинд ядам хуруугаан дүрж духандаан хүргээд би уухгүй гэв. Соронзон болд тавхтаа мах барин орж ирээд та хоёр өгдөө мах зоглохтун. Аа идэва гэж хятад хүн шиг бөхөлцөхд ган долгор шоолон хөхөрлөө. 11 дугаар хэсэг төгсөв.